Сайн байцгаана уу? Ирэх мэсэг киночдоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Доктор Рик Апстай тавтай морилцгоо. Олон талаа ярилцгуугаар шууд киногоо эхлүүлэх болно. 2020 онд нээлттэй хийсэн Time to Hunt. Найруулагч Yong Sung Hyun. Бидний үзэх энэхүү кино маань ирээдүйн өмнөд Солонгос улсад өрнөгч. Энд ямар нэгэн нисдэг машин, ямар нэгэн робот байхгүй гэдгийг дуулахад таатай байна. Киноны маань гол дүрүүд бол Хон болон Жанк хоёр өөрсдийн дотны ханд найз Жүнийг шоронгоос тосоо авч гурван найз ирэх чөлөөний баяраа тэмдэглэж Жүн энэ новшийн хотоос хоёр найзаа авч явах хүсэлтэй байгаагаа хэлдэг. Энэ хід маань өмнө нь нэлээ их мөнгө хулгайлаад Жүн бүх хэрэгээ хүлээгээд шоронд орсон болж таардаг. Хэдийгээр нэлээ их мөнгө хулгайсан ч гэлээ гэсэндэ Жүнийг шоронд байх хугацаанд бүх хүлээг зөвхөн Америк долллараар хийдэг болсон байхын тэр. Ингээд маргааш нь гурван найз огт хүн амьдрахаа байсан хотын нэгэн хэсэгт ирэх ба Жүн дэлгүр рүү орж цэцэг тавьдаг. Энэ дэлгүрийг өмнө нь ээж нь ажиллуулж байсан болж таардаг. Ингээд орой болж гурван найз маань мөнгө хийхээр казино орж баг зэрэг тоглодог ба Жүн казиногийн мөнгө хаашаага ямар цифр рүү орж байгааг нэлээд сайн нууцаар ажиглаж харж байхад өөрийнхөө нэг хуучны найзыг казинод зөвчиж байхыг нь олж хараад дагуулж гардаг. Энэ найз нь Жүнийг шоронд орхоос өмнө мөнгө зээж байсан ба мөнгөө буцааж өгөөгүйгээс гадна шоронд нэг чудаа эргэж очиж байгаагүй учраас Жүн өрөө төлхийг шаардаж өөртөө нийлж казино дээрэндэх шаардлагыг тавьдаг. Мэдээч хэрэг бүгдээрээ эсэргүүцсэн ч эцэст нь хийхээр болж дөрүү найз хэрхэн казино олох төлөвлөгөөг боловсруулж эхэлцгээв. Яагаад казино олох төлөвлөгөөг бүгд боловсруулж дуусаад Жүн найзуудаа дагуулад өөрийнхөө танил зэвсэг нууцаар зардаг ахгүйдэр юмгуутаа сум нэгтрдгүү хантааз буу олон сум тултал нь аваад казино руу орцгоодаг. Мэдээж хэрэг казиногийнхны зүгээс юу оллоо гэж манай дөрвөн хүүхдийг зөвөр архах хүлээ. Хаан гэдэг нэртэй VIP зэрэглэлийн хүсний алуурчинд хандаж манай дөрвийг алуулах захиалга өгдөг. Мөнгөтэй болмогцоо шууд хотоос гарах тохиролцоотой байсан ч хоон гэртээ харьж ээж автагаа салах ёс гүйцэтгэхээр болж харин Жүн өөрийнхөө найзыг эндээс дөрүүлээ цугтаа явъя гэтэл тэрээр би одоо явах юм бол казиногийнхны зүгээс намайг хартаад мэдчих болноо. Тийм учраас би таны араас чинь явъя гэж хэлээд мөнгө олон нэг ширхэг буу аваад хоёр тишгээ салцгаадаг. Гурван найз хооны гэрт нэрж аав ээж хоёрт нь хотоос явах гэж байгаагаа хэлж харин үүнтэй зэрэгцээд хүүгүүдэд зэвсэг зарсан ах дээр нь хаан орж ирэнгүүтээ өнгөрсөн шөнө казино руу дөрвөн итгээд зэвсэг байж орж ирээд нэлээх мөнгө дээрэмцэн байна. Танахаас дөрвөн хүн орж ирээд шотган, АК зэрэг буунуудыг аваагүй ч гэсэн чинь нөгөөх нь ээрч мурад би мэдхгүй байтэр гэд нэлээ азаарны хариулттын тэнэгчин худлаа хийснийг нь анзаарсан хаан түүнийг баг зэрэг заналхилтэл хоёр хамгаалагч нь хааны өдөөс зэвсэгтэй гэдгээ мэдэгдэж хааныг хөөж гаргадаг. Гэвч төд удалгүй хаан буу барьж орж ирэнгүүтээ. Ингээд киноны маань үзэгдэл солигдож Жүний утсанд урах ба зэвсэг зарсан ах нь хааны барьцаанд орчихсон. Түүнээс хаан байгаа газрыг нь асууж харин Жүн өөрсдийн байгаа газрынхаа нэрийг сольж хэлдэг. Ингээд харилцан яриа дуусч хаан зэвсгийн наймаачны ажлын байрыг бүхэлдээ дэлбэлж хачаад яваад өгдөг. Байдал эвгүйцсэнийг анзаарсан Жүн найз руугаа залгатал тэрээр ажил руугаа явж байгаагаа хэлж түүнд анхаарал болгоомжтой байхыг сануулдаг. Түүнийг ажил дээрээ очтол ажлынхаа газрын нэг тэллэр чамаа мэдчихсэн зүгтгэсэн дохиог өг холно. Тэрээр зүгтэж өөрийнхөө мөнгө олон гарбууг нуусан газраа очиж цүнхээ өөрөн гарах гэтэл хаана аль хэдийн ирч гэсэн түүний хүлээгээ сууж байдаг. Thank you.
Жүүн энэхүү зүүднийхээ дараагаар агаар амьсгалахаар гадаа гарч төрөүний найз руугаа хийд хэд залгатал мэдээж хэрэг хүчсэн авдаггүй. Санаа нь зовсон Жүүн буудлын бааранд очиж багхан хатуу юм авч өнөөх л найз руугаа дахин дахин залгатал иймэрхүү юм болтой. Ингээд баригдсан гэдгээ мэдсэн Жүүн айн сандарч өөрийн унтаж буй хоёр найзаас эргээд гурлаа зүгтахаар буудлын машины зогсоол руу гүн ортог. Сонирхолтой юм. Би чамд ганцхан боломж олгоё. 5 минутын дотор аль чадхаараа эндээс холцогт. Урмыг минь битий хуулаарай. Ингэж хэлээд хаан яваад өгдөг. Харин Жанг буудуулсан учраас гурван найз зэмлэгт ирж Жангийн бинээс бууны сумыг авахулж Жүүн одоо эндээс зүгцэн дээрэ гэтэл хоон. Бид энэ хүртэл зүгтаасан юм чинь тэр биднийг одоо олохгүй. Тэлээч Жангийн бий нь муу байна. Тэр амрах хэрэгтэй гэж хэлээд зүгтгаас татгалздаг. Жансуг сэрэрээ. Тэгээр цагдаа нар ирж хааныг баримтлах боловч төд удалгүй дээрээс тушаал ирж хааныг сулдаг. Дараах өдөр нь Жүн өөртөөг нь ирж хотоос арган авах хүнтэй уцаар ирж хотын завхад оршин байгаа нэгэн барилгад ирж тэндээ нугцгаадаг. Харин энэ үйл явдалтай зэрэгцэн зэвсгийн наймаачин ахын оршуулга болох ба түүний ихэр ах нь мафийн бүлэглэлийн толгойлогч болохыг бид олж мэддэг. Ихэр байсан юм бэлээ. Тэрээр дүүг нь хэн асныг мэдэх ба хаан руу залгаж би чамайг өөрийн гараар ална гэдгээ тангаргалдаг. Харин хооны ээж ав хоёр нь гэртээ ирж явтал тэдний гэрийн гадаа баахан гангстерууд ирчихсэн хүлээгээд байждаг. Хоон ээжтэйгээ уцаар ярих гэж хэдэн удаа залгасан ч ээж нь уцаа авахгүй уцсны эцэст уцаа авч нилээн айсан нилээн үлсэн хоолоогоор хоонтой уцаар ирж харин хоон юу босныг нь ойлгон буу болон мөнгө авч барилгаас гүн гарч яваад Жүнтэй тааралддаг. Жүн түүнийг яагаад буцаж байгааг асуудал төрэр зүгээрээ мэн чи аав ээж хоёр дээр очиж хэсэг амдирж агаад тоори араас ч яваад чи тэглээш тэр муу навш одоо намайг олно гэж байхгүй гэж хэлээд яваад өгдөг. Хооныг явсны дараа Жүн барилга руу орох гэж байгаад хааны машиныг олоод харчихдаг.
정우야. Ингээд киноны үйл явдал солигдож өмнөх үйл явдлуудаас баггүй хугацаа өнгөрч зүүн мөрөөдлийнхэн арал дээр ирчихсэн амьдарч байх болно. Түүнд нэгэн хүн ирээд хааны зогц одоолтлолдоогүй мөн найз хооны чинь гэрлүү дайрсан хүмүүс казиногийн гангстеруд байсан гэдгийг нь дэлж өгдөг. Энэ хүн мэдээг сонсоод хааныг үхээгүй амьд байгаа юм байна гэдгийг ойлгосон зүүн арлаас явж өшөөгөө авахаар бол гартаа бүү барим буудлагын бэлтгэл хийж байгаа дүр зураглалаар кино маань төгсдөг. Доктортойгоо зөвхөн энэ хүү киног үзсэнд маш их баярлаа. Хэрвээ кино таалагдсан бол лайк дараарай. Хэрвээ манай сувгийг анх удаа үзэж байгаа бол subscribe дарж манай сувгийг дэмжээрэй. Тэгээд дараагийн хамтлагаар уулзлаа. Түр баяртай. Доктор Рик Эпс.